Энэ дад Aftech яг юу өсдөг хэлбэрлээд өгье. Ингээд энэ roll Aftech одоо хүртэл байж байгаад би гайхаад байна. Бол тийм их юу тэгдэггүй. Одоо ингээд энэ roll дах туссан энэ coin чинь нэмэгдэнэ. Энэ coin иймэрхүү coin. Тэгээд энүүгээр ерөнхийдөө бол энэ Infinity Luck гэсэн Infinity-г унгах магадлалыг нь ихсгэн гэсэн үг. Эндээс Luck Mag хамгийн дээдэлтэй л 200 ширхэг юугаар трендлж болно. Энэ шинэ Infinity гарч ирсэн. Иймэрхүү. Тэгээд Aftech-тер бас ийм шинэ хоёр бэрнерүүд гарч ирсэн байгаа. Ингээд энийг Roblox-оор худалдаж авдаг. Roblox хамгийн үнэтэй нь 2 3 бараг 3000 Roblox-ны үнэтэй. 587 1000-аас 587 үлдсэн. Энэ 5000-аас 877 үлдсэн. Харин энэ 100000-аас 642 үлдсэн. Одоо тэгээд энийг авах Robux л. Тийм ээ. 80 Robux нь л одоо манай Монголын мөнгөөр бол ингээд бол 80 Robux. Үгүй 4000 Robux нь 80 Robux-ны үнэтэй. Тэгээ бас дээрэс нь энэ shop-оос гадна ийм shop байгаа. Тэгээ эндээс хоёрыг авч иж одоо би нэгийг авцсан л та. Эндээс одоо би ахаад нэгийг аваад энийг авна. Энэ тэгээд лак макийг нэгсгдэг юм шиг байна лээ. Тэгээ энээс бас хоёрыг авч агаад энийг авна. Хамгийн дээдлэлтэй мэдээч маш Rainbow байна. Одоо би тэгээ гурван. Энэ харж байгаачлан иймэрхүү иймэрхүү юм авч болно. Тэгээд Admin Rockstar Infinity Lucky Block авсан ч гэсэн нөгөө Celestial Celestial өөр юм уунаад байна лээ. Тэгээ би уун тэгж аваад нэг Divine авч ирсэн. Энд хоёр Anbubu тэгээд бусд нь энэ доор бол Divine байна. Тэгээ бусд нь бас энд 3 ширх 4 ширх 3 ширхэг өөр юм бүрээрүүд байна. Энэ Divine бас Celestial 2 Celestial 1 Secret энд нэг Secret байна. Энд нэг Secret байна. Тэгээд одоо би юу гарлаа. Энэ харж байгаа ч I'm so poor. Би хэрвээ ингээд мөнгө байдаг бол speed-тэй сэжрүүлж байгаа. Энийг авчмаар байна л та. Max Rebirth нь 29 үүдэг гэсэн баха тий. За ямар ч тач энийг авмааргүй байна. Би ингээд жоохон энийг эргүүлж хагаад юу вэ? Би өмнө энийг авсан шүү дээ. Аа, гарангуу залуу болчихдог юм ээ л да. За. За тэгээд энэ архитектор тийм л юм орж ирсэн. Хуучин юугаар бараг энэ дээр бараг хэдэн цаг хүлээж ижил Divine гарч идэг болчтой. Өмнө чинь нэг 20 илүү 30 40 минутын дараа шууд Divine гараад идэг байсан шүү дээ. Яа тэр цаг өнгөрчтэй. I'm poor, so poor. Би өмнө нь уул нь бол би нэг 2 анбу бүтэй байсан юм аа. Тэгээд найзд маань хэрэг болоо би бас хүмүүстэй трендлээд Divine хожихгүй тэгсэн чи ивент тэр би бүр амар амархан Divine-ыг хожихыг нь ойлгоод тэгээд хөөрхөө. За ямар ч нэрээ тий. Энэ одоо та нарт иймэрхүү Bandito Tractorito гэдэг ингээд хамгийн сух Divine байгаад байвал одоо ингээд ямар ч юм байсан заяа. Гэтэ Infinity Divine Divine хийвэл сайн мэдэхгүй байна. Энэ дээр одоо яаж ар би гэс өөр тийш очиж байгаа. Өөр юу руу хүмүүстэй player руу орж байгаа би таньд харуулъя. За юу. За, skip tsunami brainrot руу ороодох юм. Хүү, 32.8 триллион. За, одоо баг rebirth хийчих юм байна да. Дараагийн rebirth юу яадаг бол тоо. За, ингээд одоо би танарт харуулъя. За, ингээд яаж байгаа. Йоо, юу вэ? Юу? За, надад Bandito Tractorito байгаад ингээд энийг хийчин заяа. Тэгсэн дараа ямар ч хамаагүй brainrot хийн. Нэг ямар ч хамаагүй. Зүгээр одоо ингээд лэрили ларила. Ингээд level мэл хамаарахгүй шүү. Зүгээр л одоо ингээд фула фула гэж. За, тэгээд ингээд одоо энэ ингээд Bandito Tractorito байгаад байвал ингэж жагаад ахиад ахиад энэ туршилтыг хийн. Одоо энэ секунд нь дуусахаар одоо надад нэг фула фула бэ. За, тэр оронд нь би нэг speed ээ сайжруулаад. За. Хүргүү. За, 25. 25, за. Юу, what? Тэ сүүлийн rebirth ний манайхаа ийм болчих юм уу? За, ийм байж болмоор байна. Тэр ийм chance тэй шүү манайхаа. Ингээ Bandito Tractorito chance байгаа надаа би азтай байсан тулд ингээд авчиж байгаа. Тэгвэл бол юм ч байсан аман л та. Гэхдээ энэ бас азнаас хамаарна шүү. Аа, энэ азнаас бас хамаарна. Дараагийн rebirth нь нэг infinity 50 jump эсрэл яа мэн. За, байж би өргөдөө саяных бол double болсон шүү дээ. За, одоо надад мөнгө дуусчлаа, тийм ээ. За, одоо надад ерөөдөө би бараг энийг хийчих юм байна да. За, 50 jump хүрчлээ. Одоо ганцхан юм хэрэгтэй. Мэдээч. Анбу бу. Би тэгээ rebirth ээ хийчихэд өгөө гэхлээр эдгээр угаас өгөхгүй. Өгөхгүй нь угаас ойлгомжтой. Steal from. Манай нэр тийм иймэрхүү болохоор Divine sponsor байх магадлал өндөр шүү. Наа, би хүчлээ. Тэгээ би энийг бол admin авчтаар авсан шүү, энэ том giant юуг бол. Манай тэгээд ерөөд бол та нар ингээл том болцсон унтдаггүй. Ерөөд бол унтах хэвээр. За, би муу санаалж хэлээгүй шүү. Манай тэгээд ийм cool cool brainrot той болохыг хүсвэл admin box жоох ороод үзээрэй. Бас дээрэс нэг page байдгийн байна лээ. Тийшээ ороод амар хэмтгснээр ингээл Infinity Divine эднийг зардгийн юм байна лээ. Би удахгүй тэр page ээс одоо анбуу буу ч юм уу юу тэгнэ. Тэгээ манай буцаагаад юу руу орё. Энэ нэр хацны асуудал шүү. За, би бол сая бол rebirth хийсэн. Надад 2.36 триллион байгаа. Тэгээ мөнгө бол би сая jump сайжруулаад тэп болгоцсон. Одоо надаа нэг Infinity хэрэгтэй гэхлээр Эндээс бас нэг Infinity хожиж болно. Би энэ brainrot байхгүй байгаад л гайхаад байгаа юм да. Энэ бас гарч ирдэм болов уу? Нэг зурган дээр нь сайн яригдчихэж байгаа. Тэгээ 2x lock Nation. За тэгээд манайха ерөнхийдөө бол энэ бол хаацны асуудал шүү. Хэлэхэд бол хаацны асуудал, хаацны асуудал. Өө би нөө. Oh my god. Тийм. Энэ баг байгаас. За би гис. Одоо надад нэг хитгэн л хэрэгтэй. За 18 19. За сүүлэх. Сүүлэх please. За Infinity унах магадлал ихсэн. Тэгээ сая харсан нэг Infinity явсан. Гэхдээ энэ азны асуудал бас. Хэрвээ би азгүй байвал тэгээ Infinity нэг бол Infinity унгах магадлал ихснэ л гэсэн үг. Би ихтэй лак өмнө сайжруулсан да. Аа, энэ бас ихсчдэг юм уу? Нөө. Тэгээ манай энэ бол цэвэр азны асуудал. Нөө, Infinity унах гэж байгаа л да. Гэтэл энэ азны асуудал. Азны. Нөө. Oh my god. Просанаас юм. Тэгээд бид бол энэ юмд гарч байгаа би бүр энэ лак одоо нэг шоонуудыг их цуглуулад байвал тэгээд тэндээс нь Infinity Divine заавал яг энэ газарт ирвэл бас та нарт ашигтай. Гэхдээ нэг X-лаг байх болно. Энэ үнийг харж байгаачлан. Гэтэ Infinity хулгуулж болохгүй би угаасаа хулгайлах байсан ч дэж чадахгүй. No way. За за. Энэ удаагийнхаа бичлэгийг ингээд дуусгая.